цэцгийн институтын эдлийн тухай хуулийн дээр тусгагдаад байгаа гол гол заалтууд юу байгаа вэ? Дээрээс нь аж ахуйн нэгжүүдэд тэр хүмүүстэй үйлчлэх юм байна. Тэр тал дээр таарах. Уу яг эдийн засгийн институт байдлын тухай хууль гэж гаргахыг улсын хурл өөрөө засгийн газарт үүрэг болгож тогтоол гаргасан л да. За үүний дагуу бол эдийн засгийн институт байдлын тухай хууль гэж гарч байгаа. За эдийн засгийн институт байдлын тухай хууль гарснараа бол яг далд эдийн засгийг л одоо ил болгох бусад орнуудын жишг байдаг. За энэ жишгийн дагуу өнөөдөр бол эдийн засгийн нэлээд хүндрэлтэй байгаа ийм үед одоо гаргахын зүйлээ хууль юм а гэж засгийн газар оруулж ирсэн. За эхлээд бол одоо энэ жилийн 1 сарын 12-нд өнөөдөр өргөн барьсан хууль маань их хурлаар бол одоо хэлэлцүүлэн шатн дээрээ бол засаг руу ботсон байгаа шүү дээ. За тэгээд сая 7 сарын 3-нд дахин өргөн барьсан. За ингээд бол хэлэлцүүлгийнхаа шатнд явж байгаа. Энэ дээр бол аливаа нэгэн одоо аж ахуйн нэгжүүдийг зарим нэг одоо хүмүүсийн яриад байгаа шиг ялгсан барьсан юм бол байхгүй. А яг хууль бол бүх хүмүүст хувь хүмүүс болон иргэд болон аж ахуйн нэгжүүдэд бол ижил тэгш үйлчлэх ийм одоо хуулийн төсөл орж ирсэн. За ингээд бол одоо яг одоо бол хэлэлцүүлгийнхаа шатнд явж байна. Одоо хэлцэх хэсгийг шийдэхээр улс их хурлд өнөөдөр ороод ингээд явж байна. Өчигдөр өглөө танай байнга ороогоо нөгөө хэсэг бичлэлтийг бол компаниудын шалгая гэдэг байдлаар зогсоосон шүү дээ. Тэгээд энэ асуудал чи өөрөө нөгөө хэлцэх асуулын дараа ороогоо хаад хэлэлцээ. А явлаа. Энэ нь өөрөө үнцэн хуулийг зөрчиж байна гэдэг ийм зүйл яриад байгаа. Эндээ та тайлбарлаж үнэхээр бас чагсаалт ороогүй асуудлыг хэлцээд тэгээд ажлыг гацаацсан юм. Тийм, тэгэхээр энэ дээр маш тодорхой тайлбар өгөх шаардлагатай л да. Ер нь бол маш их ус дөржүүлж ингэж явж байна. Тэгэл ингээд нэг санал ширээ юу өнтертэйгээ зуралдаад ирэхээр л өмийг ус дөржүүлэл хурцтуулаад ингэж явж байна гэж би хувьд харж байна. Миний хувьд бол одоо Монгол улсын төсөв маш чухал. Энэ Монгол улсын эдийн засаг өсөх нэг чухал. Тэг манай байнгын орны үндсэн үүрэг маань тэр. Тийм учраас өдөртөр бол бид энэ ажлыг түр одоо зохицоо шалгалтын ажил явуулъя гэдэг шийдвэрийг байнгын ороо гаргасан. Байнгын орны гишүүдийн дийлэнх нь олонх нь одоо санал гаргаснаар энэ асуудал шийдсэн. Би зүгээр энэ дээр тайлбар хэлэхэд энэ жилийн 1 сард Монгол улсын их хурл засгийн газарт маш тодорхой үүрэг өгсөн. Энэ 12 оноос 14 оны хооронд энэ ажлаа хийж гүйцэтгсэн аж ахуйн нэгжүүдийн үрийг барагдуулаа гэдэг энэ үүргийг өгсөн. А энэ үүргээ биелүүлэхгүй одоо 6-7 сар явчаад гинтхэн одоо энэ 7 хоногийн ихэр 1-2 дахь өдөр одоо 200 гаруй тэрбум төгрөгийн вексел бичиж гаргана гэсэн ийм шийдвэр гарч байгаа гэсэн мэдээлэл санал гомдлууд ирсний дагуу бид энийг бас нэгтлж үцэх зүйтэй юм а гэдэг ийм асуудал ярьсан. А энэ нь бол одоо ерөөсөө энэ санхүүжилтийг гаргахгүй юма гэсэн үг ерөөсөө биш. Энэ санхүүжилтийг бол аль хэдийн гаргах ёстой байсан. Их хурл одоо манай байнгын ороо бол ийм шийдвэрийг нэг сард гаргасан шүү дээ. Ингээд энийг шийдээ, энэ аж ахуйн нэгжүүдэд хохирлууг болгоо гэд ингээ яваад байхад байж байжснаа гинтхэн энэ асуудлыг шийдэх гэж орж ирсэн. А тэр хооронд одоо ирсэн гомдол мэдээллүүд бол маш их байсан. Байнгын орон дээр гихтэл одоо нэлээд хэдэн гомдлууд орж ирсэн. Энэ бол одоо очор дарааллаараа явахгүй байна. Тэ мэ 12-оос 14 онд хамрагдахгүй ийм аж ахуйн нэгжүүд ороод байна, нар өврийн хаалга ороод байна гэсэн ийм юмнууд яригдсан учраас энийг бол бид нэг нягтлаад, нэг ажлын 5 хоногийн дотор нягтлаад тэгээд энэ мөнгөийг бол гаргаж энэ аж ахуйн нэгжүүдэд бол хохирлуу болгоно гэсэн ийм байр суурьтай байгаа юм. А тэрнээс биш одоо энийг ингээд зогсоогоод тэ мэ гацаагаад ингээд байгаа юм байхгүй. Энэ дээр бол зөрчөөгүү гэдэг дээр ямар тайлбар хийх вэ? Үндсэн хууль зөрчөөгүү гэдэг дээр Yuren bol yaag baingiin horonoos en ajliig zogsoo gesen shiidvür yuresee garaagu shtte. Baingiin horonoos ajliin heseg baiguulagdakh shiidvürl garsan. Ajliin heseg baiguulagdakh shiidvür bol odo baingiin horooni degiin tukhai huuliin derech baij baina. Aa zorigt gishvnes sanal garsan. Iim iim asuudluud garaad baina. Enig bol odo bas mana baingiin horoo en odo sangiin yaamny üil ajilgaand bas hyanalt tavkh üürgiiha dagu bid bas enig neg nyagtalj üzekhgü bol iim hiilam garaad baina. Hödö oron nutguudaar iim hiilam garaad baina. Тийм учраас энийг шалгая гэдсний дагуу ажлын хэсэг байгуулах тухай тогтоол гарсан юм. Тэрнээс биш энэ одоо ажлыг зогсоовер энэ гэсэн ийм бол тогтоол гараагүй. За ажлын хэсэг байгуулах тогтоол гарснараа энэ ажил бол одоо юу гэдгийг одоо энэ хүмүүсийн яриад байгаа шиг одоо энэ авлагатай компаниудын хөрөнгөийг юуг мөнгийг өгөхгүй гэсэн ийм бол тогтоол шийдвэр ерөөсө гараагүй шүү дээ. Энийг бол зүгээр нэг одоо 1 сараас 8 сарын 5 хүртэл явчаад тэгээ одоо нэг ганц хоёр хоногийн хооронд одоо асуудал гараад ингэж байна гэж бол байхгүй л дээ. Тийм учраас бид бол энийг шалгаж нэгтлээд тэгээд энэ 7 хоногийн сүүлээр бол үндсэндээ асуудлууд шийдэгдээд ингэ явах юмаа л гэж ойлгож байгаа. Энэ хуульч нь 7-ны 2-р дэх бонд төсвийн мэдрэг үр ашгуур зарцуулсан цагаан цас төхнөөд өршөөл үзүүлэх юм залт орсон юм. Яагаад энэ залт орсон юм бэ?
Төсвийн мөнгийг бүр ашиггүй зарцуулж байгаа хэдэн хүмүүсийг өшөөгөөд байгаа юм. Гэхдээ ерөөсөө наад одоо энэ эдийн засгийн хэлбэрт байдлын тухай хэлбэр ороод ирлээ тийм. Тэгэхээр энэ одоо өнөөдөр хилцэх шатандаа явж байгаа. Энэ дээр зас залруулах юм бол байгаа. Тэгвэл одоо юу гэдгийг тодорхой тэр энд энэ гэсэн юм бол байхгүй шүү дээ. 2007 онд бас Монгол улс нэг ийм хууль гарч ирсэн юм билээ. Тэр үед бол бүр шууд татварын өршөөлийн хууль гээд нэрлэгдэж гарсан ийм хууль байдаг юм билээ. За энэ үүтэй бол одоо эдийн засгийн хэлбэрт байдлын тухай хууль гээд энэ бас нэлийн олон орны жишгийг бас одоо харж байгаад тэгээ ингээд туршлага судалж байгаад ингээд гаргасан юм хууль 2-3 чуда их хурл дээрээс бутсан хууль учраас энэ бол нэлийн нухацтай яригдж байгаа хууль. А их хурлын гишүүд маань харин энэ хуулийн хилцүүлгийн үеэр бол нэлийн өтөвтэй оролцох байх гэж найдаж байна. А яг одоо бол хилцэх хэсгийг шийдэе явж байгаа. Даалт эргэлтчээс яг хичнээн тэр гол хөрөнгө яг ил олж чадах юм бол яг энэ хууль гэсэн. Тэр тооцоолны яг ер нь яг та нэг 30 орчим хувьтай байна гэж ярьдаг юм билээ. Нийт дотоодын нийт бүтээгдэхүүний 30 орчим хувьтай байна гэж одоогийн байдлаар судалгаагаар гарсан байдаг юм байна. За энийг бол одоо наад зах нь нэг дор хаяж нэг 20 орчим хувийн ил гаргахад бол бас Монгол улсын одоо эдийн засагт ирээдүйдээ бол нэлээд эрэг нөлөөлүүлэх юм а гэдэг ийм ойлголт төрж байгаа.